За тэгэнгүүтээ энэ чинь болохоор jisho-kei, доошигийн jisho-kei дээр нэмэх нь бакари гэж бас байдаг, ийм утга байдаг. За энэ болохоор ямархуу үед ашиглагддаг вэ гэхлээр зөвхөн нэмэгдэж л байна, өсөж бай, дандаа нэмэгдэж өсөх талаар ярих үед ашиглагддаг гэсэн үг. Үргэлж, тийм ээ. Ямар нэг явц үргэлжлэн нэг чиглэлд, сайн сонсоод аваарай. Үргэлжлэн нэг чиглэлд ихэнхдээ муугаар өөрчлөгдөж байгаагаа илэрхийлдэг. Ихэнхдээ муугаар. Дандаа юмны үнэ өсөх ч юм уу, тийм өсөд байгаа. Гэхдээ энэ муугаар өөрчлөгдөж чинь, тийм ээ. Нэг чиглэлд, тийм ээ. Дандаа үргэлжилж байна одоо хүртэл, тийм ээ. За яг тэгэж ямар нэгэн байдал цаг хугацааны явцад нэг чигт ихэвчлэн муу тийш өөрчлөгдөж байгааг илтгэнэ. Тийм ээ. Өссөөр байна, муудсаар байна, дордсоор байна гэсэн утгыг бол илэрхийлдэг гэж байна. Заどんどん悪い方に変化していくбуюу дундун бага багаар悪い方гэдэг маань тийм муу юм руу, муу руу変化していくбуюу одоо өөрчлөгдөд явахыг хэлж байгаа гэсэн. За цаашгаа接続харах юм бол мэдээж жишээ дээр багаар явж байгаа гэсэн. За нэгийг харъя, тийм ээ, хэдүүлээ. За 良くない方向буюу одоо 良くないзүг чиг рүү тий яриа одоо жоохон муу тал руугаа進んでいくбуюу явах гэсэн үг. За社長になっても仕事が増えるばかりで給料は変わりませんгэж байгаа. Тэгэхээр社長になってもгэхээр одоо тий захирал дарга болсон ч гэсэн 仕事が増えるばかりでгэхээр ажил нь одоо дандаа ихсээд тий муутгаараа тий дандаа ихсээд тэгээ給料は変わりませんгэхээр給料тийм ээ цалин нь харин ерөөсөө өөрчлөгдөхгүй байна гэсэн. Цалин нь харин өөрчлөгдөхгүй. Дандаа ихсээд байна тий. Гэхдээ муу утгаар ихсээд байгаа тий. Ажил нь их болоод байгаа мөртлөө цалин нь ерөөсөө өөрчлөгдөхгүй. За хоёрыг харъя. ばかりの前は変語動詞を使うгэж чинь тий. 上がる、下がる、増える、減る、くなる、になる、ていくбуюу дандаа юм өөрчлөгдөж байгаа тийм үйл үгнүүд орно. Юм өөрчлөгдөж байгаа. 上がるгэдэг чинь нэмэгдэх, 下がる бага тий. 増えるбас нэмэгдэх, 減るбас багасах, くなるболох тэгэхгүй болох тийм ээ. になる тэгэх бол тэгж болох, ていくтэгж явах гэж орж байгаа гэсэн. За хэдүүлээ харъя тэгвэл. Энэ болохоор дандаа юу гэж ばかり өмнө ордог ер нь үгнүүд нэмэх байдгаа гэж орж ирж байна тийм ээ. За最近運動していないので体重は増えるばかりだ。Буюу ойр үед дасгал хөдөлгөөн хийгээгүй болохоор биеийн жин одоо өгсөөд байна. Тэ байнга одоо тэ нэмэгдэж байна гэсэн. За 他の意味гэж орж ирж байна тийм ээ. 準備が終わってあとは何々するだけだ。Буюу одоо 準備буюу бэлтгэл дуусаад дараа нь тийм л юм одоо хийх үлдсэн гэж байгаа. За例文ийг харах юм бол食事の準備が終わってもう食べるばかりになっている。Буюу食事の準備буюу одоо тий хоолны бэлтгэл ажил ерөнхийдөө бол дуусаад終わってдуусаадもう食べるばかりになっているбуюу одоо идэх л үлдсэн. Идэх л үлдсэн гэсэн утгаар орж ирж байгаа гэсэн..